тоттоох болцоо ангид ашигладаг юм хэрэг юм хийж байгаа. Манай багш нар дуус гэм надад ингэж хийгээд нэг сурчтаа яг агуулгын дагуу ингэж үзүүлсэг байгаа. Надад ашиг ангид ашигладаг юм байна. температур амтхан хичээлийн агуулга тохиолдлын хүүхдүүдийн насыг төв сонирхлыг татгах цаар ийм юм хүүхдүүд зүйлүүдийг хийж ашиглаж байгаа. За энэ бол хүүхдийн хөдөлгөөр хийсэн юм зурагтууд төлөнгүүд байна. Хүүхдүүд болгоныхоо тоогоор ингэж хийж ашиглуулдаг. За энэ хэсгийн бүтэц нэг стандартыг хатдаг юм баримтын шавар ашиглан хийсэн. За энэ ингэж эсийн бүтэцтэй өлгөөддөг байдлаар эсийн ертөнцүүдийг ингэж хийж өгсөн байх. Зайнхын нөгөө хүүхэд болгоныхоо тоогоор хэрэглэгдхүүн гэдэг утгаараа хүүхэд болгон хэрэглэх ашиглах боломжтой. За энэ бол навчны бүтцүүдийг бүх төрлийн навчны бүтцүүдийг хийж өгсөн. За энэ багш нар өөрсдөө нөгөө хайрцаг ашиглаад энэ бүтцүүдийг зурж хийсэн байх нэ. За энэ дээр бол одоо ингэдэг нөгөө дотор нь бүх навчны бүтцүүд байгаа. За энэ дунд ангийнханд ашигладаг. Мэдэн таних картууд байна. Эндэр Монгол орны загас шөвөө гэдэг бүх сэр нуруу тамигтай айнд болохоор сэр нуруу гэдэг тамигтай шавж хийсэн байгаа. За дараагийн зүйлс нь хүний биеийн бүтцүүд гэж хийсэн. За хүний биеийн эхний тогтолцоогоо тус бүрийн гэж хийсэн юм зөвлөнгүүд байна. За энэ дээр болохоор эсийн хуваатлаар гэж хийсэн байна. Маш олон төрлөө таваагаар нэгж хийсэн. Хүүхдний бүх зүйлийг бүрхээр бүтцүүдээ хийсэн байна. За дараагийн нэг зүйлс нь эхний тус бүрээр нь ингэж таван зуул эхнээр ингэж хийсэн байна. За энэ. За тэгээд үүдний бүрт мөн бүлцгийг хэмжээнд байх нэ. За. За энэ дээр болохоор нөгөө эхний өвчлөгийг ашиглаад эсийн бүтцүүдийг ингэж хийсэн. Тэгээд нөгөө сүүлийн үед багшнаас самбар гэж бич наач болчихсоор багштай энэ сорнцтой бас зүйлүүдийг хийсэн. За дараагийн нэг хэлбэр хэлсэн цэцгийн бүтцийг Монгол орон зурагт цэцгийн олон хэлбэрүүдээр энэ цэцгийн бүтцийг хийсэн. За тэгээд дотор нь нөгөө эхний хамтхан эхний танилцуулгатай цэцгийн эхнүүдийн танилцуулгатай бич хийж өгсөн юм байна. Бүгд нэг бүрт ингэ ашиглах боломжтой. За тэгээд хийж өгчээ. За энэ дээр мөн гэдэг чинь жилийн хэрэгээ хийж өгсөн байна. За тэгээ бид нар мөн нөгөө захим сургууль гэдэг утгаараа өөрсдийнхөө бүх хийсэн зүйлсүүдийг захимжуулаад, CD-ийг татгалаад сургалтын хэрэглэлт хэмээн болон ашиглалтаа